Сайн уу? 2025 оны 12 сар болж байна. Энэ жил яг миний хувьд хамгийн том алхмыг гаргасан, өөрийнхөө хувьд хамгийн зөрөгтэй алхмыг гаргасан жил байсан гэж бодож байгаа. Яагаад гэвэл би шинэ улс руу нүүсэн. Өмнө нь Япон улсад амьдардаг байсан. Өөрийнхөө хэмжээнд амжилтыг гаргаж, яг мөрөөдлийнхөө ажилд, мөрөөдлийнхөө цалин авч, ер нь мөрөөдлийнхөө амьдралаар яг амьдарч эхэлжсэн тэр үедээ би өөрийнхөө бүтээсэн, өөртөө байсан бүх зүйлийг орхихоор шийдээд тэгээд цоо шинэ улсад, цоо шинэ амьдралыг энэ орон дээр, энэ жижигхэн өрөөнд эхлүүлэх гээд сууж байгаа яг ийм цаг мөч байна одоо. Японд амьдрал маань бол яг 17 нас дөнгөж хүрээд 17-аас 18 нас дөнгөж хүрээд шууд Японд оюутан болж очсон. Тэгээд ямар ч Японы хэлний мэдлэггүй, ямар ч ойлголтгүй, Японы талаар анимч үздэггүй, мангаж уншдаггүй, зүгээр л яагаад ч амьдрал нь Японд аваачулчихсан байсан. Яг тэр цагаас амьдралтай танилцж эхэлж байгаа хгүй. Би бүр үнэхээр ажил хийж үзэж байгаагүй, худалчинд гэрээч цэвэрлдэггүй, хоолооч өөрөө хийгээд идчихдэггүй. Тийм л 10 жилийн хүүхэд, тийм л сайхан ирэх хүүхэд байсан бэлээ. Тэгээд амьдралдаа бараг аягч угаадаггүй байсан хүүхэд чинь ямар ч хэлний мэдлэггүй харин газар очихоор ч мэдээж л хамгийн мяа ажлыг хийж эхлэв штэ. Тэр нь бол мэдээж аяг тавгүй агч хязгаарч хийдэггүй байсан. Ажиллаж ихэн нөгөө нэг 7 давхгүй гэсэн даваа 7 давна гэдэг шиг яг бүр ингээд тултал нургаач хилтэл яг эхний хэдэн сар бол угаадаг байсан. Тэгээд өөр хөлгөөс ажил олдох ямар ч боломжгүй хийлгүй хүн чинь. Тэгээд сүүлийн нэг 2 жил юм уу би яг өөрийнхөө бүх энэ дээрсэн хүсэл зорилгыг мартаад юуны төлөөч байгаа нэг сургууль сураад байдаг. Олсон бүх мөнгөө сургуульд байранд гэл ингээ хүмүүст ингээл тушаагаал өөрийнхөө цаг хугацаа бүх юм ингээ хүмүүст өгдөг. Өөрөө ингээ юу ч гүйлдэж байгаа юм шиг бүр ингээ амьдрал бүр ингээ утга учиргүй юм шиг болж эхэлсэн байхгүй. Тэгээд сурж байгаа мэргэжлэрээ ажиллахаач мэдгүй юу ч сураад байгаагаа ч юу нь ойлгохгүй. Сургуульд явна гэхээс илүү цагийн ажил хийж сургуулийн төлбөрийг олж мөнгө олно гэдэг ийм чөтгөрийн тарихт орчихсон. Тэгээд баг шөнийн ажлын цалин их байдаг учраас яг шөнө ажил хийж мөнгө олно. Тэгээ өдөр хичээлд явна. Ер нь бол яг чөлөөт цаг гэж юм байхгүй. Гой гадуур хоол идэгч мөнгө гардаггүй. Тэгээл яг бүх юм ингээл урд тормоогоор хой тормоогоо нөхөж ингэж ийм тойргоор ирэлцсэн хэдэн жил байсан. Тэгэхээр зүгээр л яг системийн нэг эрг шурга болж амьдардаг үед маань байсан л та. Тэр нь болохоор яг детальчилж ярих юм бол өглөө босно, хичээлдээ явна. Үдээс хойш нь ирнэ, нэг хоол идэнэ. Тэгээд ажилдаа явна. Ажил нь болохоор би үйлдвэрийн ажилд явдаг. Тэгээ үйлдвэрийн ажиллаад харангуйтаа шөнө бааранд ажилдаг өглөө хүртэл. Тэгээд өглөө нь дахиад хичээлд явдаг. Ийм байдлаар ингэж эргэлддэг ийм цаг мөчүүд ирсэн байхгүй. Яг өмнө нь бол үргэлж тийм байсан гэсэн үг бол биш. Гэтэ яг миний нөгөө нэг burnout болно гэдэг чтэй яг тэр эцсийн нэг утас тасрах мөч гэх юм уу. Магадгүй би тэг гүргээд яваад иж болох байсан байх л та. Гэтэ өөрийнхөө зүүн совин сонсож хувь зэ гартаа авах гэдэг сонголтыг хийхэд яг тэр лимитийг тулгах одоо утас тасрах, гинжээлхэд тасрах гэдэг энэ үйл явц амар хэрэгтэйсэн байхгүй. Тэгээд би ийм нойр хоолгүй явдаг өдрүүд маань нэг л өдөр би яг сууж байгаа л бүх ажилласаа гараад тэр чинь уг нь бол байрныхаа мөнгийг төлөх ёстой, хоолны мөнгө, сургалтын төлбөр хүлээгдэжсэн яг тэр үед сургалтын төлбөрөө төлөх ёстой байсан. Тэгээ зуны амралт харж ирсэн байхгүй. Тэгээ яг тэр үед би ингэж баймааргүй. Би ямар ч л байсан энэ нөхцөл байдлыг өөрчлөх ёстой гэж сонголт гаргаад тэгээд Таиланд улс руу зүгээр аялах гад бүх цуглуулсан сургалтын төлбөрийг төлөх ёстой байсан мөнгөөрөө Таиланд руу аялсан байдیں۔ Ирээдүйн төлөвлөгөө юу ч байхгүй. Бүх ажилласаа гарцсан. Тэгээд бүр ганц талын плеттэй эзээ ярих юм мэдгүй. Тийм байдалтай байсан байхгүй.
Тэгээд уг нь бол нэг 7 хоног ч юм уу 27 хоног явна гэж бодсон. Гэхдээ эцэст нь сар би тэнцээ байсан. Тийм тэгээд тэнцээ очсон болохоор би мөнгөтэй биш юм чинь яг тийм ажлын байр олоод нэг ресторанд шалмалын угаагаад оронд нь нэг бангалоо буй байшин дотор ингээд надаас түрээс авахгүйгээр намайг байлгаж өгөө гэсэн нэг гихчийн одоо ресторанд нь юм хүмүүс цэвэрлж тэгж байдаг тийм exchange barter deal байсан байхгүй. Тэгэж анх гимжин хэлхээс анх удаа салж өөрийгөө сонгож тэгэж Таиланд руу аялахаар явсан байдیں۔ Тэгээ тэр цагаас эхлээл яг миний толгойн доторх нэг төвчөө ингээд тайлгдсан байхгүй. Яг тэнцээ амьдарч байгаа хүмүүсийг хараад амьдрал чинь заавал хэцүү байх ёсгүй юм биш үү? Би заавал зовж ядж байгальтай байх ёсгүй юм биш үү? Гэдэг нэг зүйл. Би бүр ингээд Монгол амьдрал бол Японд шиг байгаагүй л дээ. Монголд бол хүссэн юм хийгээл хүссэн цагтаа гарч ороод айгүй хөвгчлөлтэй гоё байдаг байсан. Гэтэ ингээд хитрхийн юм шээлэн дунд юм одоо аав ээжийн хараа хяналт гэдэг ч юм уу те нийгмийн бас нэг тогтсон ойлголтууд байгаа шүү дээ. Тэднэр дунд ингээд бас нэг өөр шилэндсэн. Тэгээд тэндээсээ гарлаа гэж бодсон чинь бүр амар сонин хизэж харж мэдэрч үзэж байгаагүй тийм шилэн дотор орчихсон. За тэгээд тэр шилнээсээ гарсан чинь өөр улсад дахиад өөр юм арай нэг юм өөр хэлбэртэй дахиад нэг юм шил байгаахгүй. Хисаа одоо хайрцаг давхраг гэх юм те ийм зүйлсүүд байсан. Тэгээд тэр бол илүү чийл хүмүүс ингээ хүснээрээ амьдарч хүснээрээ ажил хийхгүй тэгэл зүгээр тэр нь гоё хийж байгаа гэсэн үг биш шүү. Зүгээр хард work хийхгүйгээр ингээл хоолоо идээл бүгдээрээ инээлдээл тэгэл борооны улирал нь болоод ямар ч угаасаа ажил хийх боломж байхгүй. Тэгээд жуулчд ирэхээр жоохон мөнгө олдог нааш шиг хумдарч тиймэрхүү хүмүүсийг хараалаа. Би ч гэсэндээ яагаад ингэж амьдарч болохгүй юм бэ? Би яагаад заавалчгүй өдөр шөнөгүй ингэж ажиллаж нэг Японы нэг компанид ажиллахын төлөө тийм ирээдүй миний мөрөөдөл юм уу гэд ийм амс хийгээд өөрөөсөө асуулт тавих, өөрийнхөө явж байгаа зам маань зөв зам уу, буруу зам уу гэдгийг харах ингээл доошогоо хараад ингээл халахад байсан байгаа байхгүй. Энэ жижигэн чулуу байна гэл бүдэрчхээ ингээл за энийг даваад гарчээ гэсэн чи яг үндэ хаашаа явж байгаагаа харахгүйгээр зүгээр л яг доотх замаа харж урдах замаа биш яг доотх замаа харж маш удаан алхсан гэдгээ яг тэр үед анзаарч байгаа байхгүй. Би чинь тэгвэл хаашаа яваад байгаа юм бэ? Миний хүсэл мөрөөдөл юу юм бэ? Би ер нь юу хиймээр байгаа юм бэ? Гэд тэр үед өөрөөсөө асуусан байдیں۔ Тэгээд яг тэр үед танилцсан нэг хүн маань бизнес эрхэлдэг шивээс гэдэг тийм хүн байсан байхгүй. Тэгээд тэр хүнийг харчаад энэ хүн ингэж амьдарч байгаа юм бол би яагаад болохгүй юм бэ гэж бодож байгаа байхгүй. Тэгээд яг гүг би одоо очих юм бол ийм ажил хийхгүй би дахиж хизээж цагийн ажлыг хийхгүй гэж 100% шийдсэн байдیں۔ Яг тэгж шийдсэн тэр өдрөө надад шивэсний студиэс ажиллах санал ирсэн. Миний мөрөөдлийн ажил. Би одоо жоохон байхасаа л зураг зурдаг байсан. Тэгээд шивэс гэдэг зүйлтэй танилцаад нэлээдгүй нэг 2 жил болчихсон байсан. Гэхдээ яг шивэсийг ажил болгож хийх гээд санаа байвч сачиг хөрөхгүй гэдэг шиг нэг сачиг гэдэг юм дутаад байсан байхгүй. Тэгэд яг Таиланд явхад тэр сачиг гэдэг юм над дээр хурж ирж тэгээд тэр ажлын санал орж ирсэн мэт. Яаж орж ирсэн бэ гэхээр аюу санаа. Энэ бүр яг ингээд цэвэр тохиолдол байна гэхэд хитрхи сонин зүйл болсон байхгүй. Би ажлын санал авахаас нэг жилийн өмнө жил өнөө 2 жилийн өмнө ч юм уу яг анх шивэс хийж эхлээд найзууд дээр өөр дээр энэ хэдэн шивэс хийчихэд ийм студиуд руу би ингээд ажил хайж байна гэд бичсэн байдгийн. Тэгэхэд надад тийм үзүүлж харуулах олигтой experience портфолио байгаагүй учраас намайг аль ч газар нь аваагүй юм л да. Тэгээд тэр бичсэн газруудын нэг нь над руу чи одоо ажил хайж байгаа хэвээрээ юу гэд яг тэр өдөр над руу бичсэн байсан. Тэгээд тэр студ нь яг манай явдаг сургуулийн хамгийн ойрхон студ. Яг зүгээр дугуйтай нэг 10 минут явдаг. Тэр ареад тэр хавьд өөр ямар ч шивэсний студ олигтой ер нь бол шивэсний студ байдаггүй байсан. Тэгээд байгаа тэр ганц газар нь яг надтай хамгийн ойрхон байсан тэр газар байж таарсан. Тэгэд би ч ажил мэжилсээ гарчихсан байгаа шүү дээ. Тийм учраас би би очихороо яг Японд буцаж очихороо шууд холбогдъё гэд тэгэд байж хахад би
бас дараагийн хамгийн гоё мэдээ дуусна нь би тэтгэлэгт тэнцсэн гэдэг мэдээ яг тэр үед сонссон. Тэгээ би Японы хэлний сургуульд байхдаа тэтгэлгүүд зөндөө apply хийж үзчихсэн. Ерөөсөө тэнцдэггүй байсан. 1, 2, 3 дугаар курстээ би тасралтгүй тэтгэлгүүдэд материалаа өгдөг байсан. Гэтэ би хэзээ ч сонгогддог байсан байхгүй. Яагаад гэвэл би өөрөө би зовмооргүй нэ гэдэг сонголтыг хийдэггүй байсан учраас би сонгогддоггүй байсан байгаа байхгүй. Тэгээ би яг үгүй би ингэж амьдрмааргүй байна гэдэг сонголтыг яг тэр хийсэн тэрхэн цаг мөчөөс эхлээл пүм бүх юм ичэд юм шиг болоод ирсэн. Үнэхээр сайн. Энийг бол би яг өөрөө мундагтай болсон зүйл би мэдээж хичээжсэн тэр бүх степүүдийг баг багаар хийжсэн. Тийм учраас юм хүрдэн гарсан ч гэсэндээ ертөнцийн дэмжлэг бидний оюун ухаан бидний сонголтыг яаж сонсдог вэ гэдэг бол үнэхээр гайхалтай. Бид нэр ингээд дахиараа бодоод ойлгохгүй. Энэ дотроо мэдрэх ёстой зүйл байт юм билээ. Тийм тэгээд баг миний саржин нойр хоолгүй ажилд болдог мөнгийг зүгээр үгүй. Тэгээд би яах юм шивээсээ хийд юм аастай очиод. Тэгэл яг миний шивээсчний замнал эхэлсэн мэдээ. Тэр цагаас эхлээд одоо төгсөх курс болтол 1 жилийн хугацаа байсан. 1 жилийн хугацаанд сар болгон хийх ёстой юмнуудыг хийгээд тэтгэлгээ аваад үргэлжлүүлээд явсан. Тэгээд тэр хугацаанд шивээс хийгээд шивээсний маань мөнгө одоо шивээс хийж олсон мөнгө маань миний бас баг хүмүүсийн зүгээр энгийн ажиллаад компанид ажиллаад авдаг цалинтай дүүцхээр хэмжээний тийм цалин авдаг мөрөөдлийн цалинд хүрчихсэн мөрөөдлийнхаа ажлыг хийдэг тийм охин болчихсон байсан байхгүй. Зөвхөн 1 жилийн дотор. Тэгээд төгсөгч боллоо. Манай ажилтдаг студиас маань ажлыг чинь визэг спонсорлож өгье гэд бичиг баримтаа ер нь бол бүрдүүлээд явж исэн. Тэгээд нэг л их сайхан юмтай амьдраад байгаа юм шиг хэрнээ цаанаа нэг хуурай, цаанаа нэг аргу тийм мэдрэмж дотор аваад исэн байхгүй. Тэгээд тэр мэдрэмж маань нэг юм ганцаардлын мэдрэмж байсан мөлий. Би ингээд энэ сайхан оронд сайхан хоол идэж угаад, сайхан хувцас өмсөж зүгээд амьдраад тэгээд эцсийн үр дүн юу юм бэ? Өөрийнхөө хувийн аз жаргалыг бодоод тэнцэнэ үлдэх. Одоо өөрийнхөө карьерийг хөгөөд яасан гэдэг ч юм уу тий. Яг үүнд ингээд эмээ болтлоо шивээс их миний яг чин хүслүү гэвэл бас үгүй. Уг нь бол миний мөрөөдлийн ажлыг ideal амар гоё хийж чаддаг зүйлээрээ мөнгө олно, урлагаар мөнгө олно гэдэг чинь хүмүүсийн хувьд бол үнэхээр том амжилт мөн штэ. Тийм. Тэгээд цаанаа л нэг тийм сонин мэдрэмжтэй яг энэс цаашаа яах вэ? Би хүсчихсэн юмнуудтай хүрчихсэн байхгүй юу? Тэрний дараа яг яахан тодорхойг болчихсон байсан. Тэгэл дахиад нөгөө нэг асуулт руугаа буцаад орж байгаа. За чи тэгвэл юу хүсэж байгаа юм бэ? Чи тэгвэл юу хиймээр байгаа юм бэ? Тэ? Чиний ингэж хүсэж байгаа амьдрал энэ чи байхгүй юм бол чи яах ёстой юм бэ? Гэд бодсон байхгүй. Тэгээ тэр үед надаа Америкийн визэнд орё гэд тэгээд визэнд ороод миний виз гарчихсан байсан байхгүй. Тэгээд би яг явж гэж яг 100% шидээгүй зүгээр л за 10 жилийн виз гарчихсан байвал дараа нь хэрэгтэй юм да гэж бодоод орсон. Виз нь гарчихсан байсан. Тэгэл яг Японд байхад яг миний үзэл санааны хувьд тэр нийгмийн стресс, Японы ажиллах тэр хэв маяг тэгээд хамт ажиллаж байгаа хүмүүсийн маань бас одоо юу гэх чинь хандлага сэтгэхүй надад ингээл ял нэг юм нийгмийн гадуур хүн шиг тийм мэдрэмжийг дандаа авдаг байсан байхгүй. Тэгэд би тэр нийгэмд яг хизэж тохирохоор хүн юм шиг санагдаж үзээ тохирох гэж бол оролдож хичээж үзсэн маш их хичээдэг байсан он жилүүд бол байгаа. Тэр тутамд би өөрийгөө алдчихсан, би улам ич хүчгүй болж исэн, би улам сул дорой хүн болж исэн байхгүй. Тэгээд тэр нийгмийн стандартад нийцэхгүйгээр яг өөрийнхөө байж өөрийнхөө яг хийх ёстой зүйлсүүдийг хийж явах тусам би улам их гэрэлтэж, улам их цэнэглэгдэж явж исэн байдгийн. Тэгээд за яг тэр нийгэмд ингээд хичээгээд өөрийнхөө гэрэлтэж болох байсан баг л та. Гэхдээ тэрнээс илүү би яг цаашаага яах вэ? Ганцаараа ингээд сайхан байгаад ах юм уу, үгүй мүү гэдэг сонголтын дээр ирээд за ямар ч тач үгүй юм байна. За яг ирээдүйд ийм юм байгуул ингэн тэгнэ гэдэг яг тэр цэгээ олоогүй одоо ч хүртэл ингээд бүр
амьдралын бат том хүсэл мөрөөдөл гэдэг зүйл яг үүндээ байхгүй ч юм шиг амьдарч байгаа л да. Гэтэ би өөрийнхөө ирээдүйг тэгж дахиж нэг өөр чөтгөрийн тойрогт амжилт гэдэг тийм чөтгөрийн тойрог руу оруулаагүй амар баяртай байхгүй. Одоо амжилттай карьер гэдэг ч юм уу тий. Тийм тэгээд би тэгтээ шивэсээ стил хийхийг хичээж байгаа. Тэгээ одоо яг Америкт ич гисэн ингээд хичээхэн гэрийн нэг өрөөнд ингээд амар хөрхөн минимал бүх юмгийг нойлоос нь дахиад эхэлж байна. Гэхдээ нойлоос нь гэж бас би хэлмээргүй байна. Яагаад гэвэл би туулах хэвээр тууллуудаа хангалттай туулаад дахиж тэр гинжин хэлхийг би аль хэдийн тасалчихсан штэ. Тасарчихсан. Тэр аяг хагарчихсан. Буцаж нийлж би буцаж тэр хуучин руугаа бол хизээж очихгүй. Одоо ийм юм байна. Хүн чинь ингээд дээшигээ ингээд өсрөхийнхаа өмнө доошлдог үстэй. Доошоо ингэж хүчээ авч жагаад дээшээ өсөрдөг. Тийм үстэй. Тэгчиж илүү өндөрт өсөрнө. Чи доошоо суух тусам илүү их инерци цуглуулад дээшээ өсөрнө. Яг тэрэн шиг миний эхний хэдэн Японд байсан жилүүд бол би яг ингээл доошоо ингэчихсэн дээшээ өсрөх гээл яаж өсрөх юм мэдгүй өсрөн гэж явж ирсэн ч мартчихсан тийм он жилүүд өнгөрсөн байгаа хгүй. Тэгээд миний хувьд одоогийн байгаа энэ жоохон сайдч гэмээр юм уу энэ гацсан нөхцөл байдал маань бас л дахиад нэг өөр өсрэлтийн өмнөх тонголт гэх юм аашаа. Суулт яг тийм зүйл болчихсон байгаа. Гэдгийг мэдж байгаа болохоор би ясар тайван яг ангаах хэвээр зүйлсүүдээ ангаа тулах хэвээр ойлгох хэвээр юмудаа ойлгохыг хичээгээд ингээд л явж байна да. Тэгээд яг бид нар яг зүгээр сонголт хийх бид нар завхыг сонгох уу, жарахыг сонгох уу, аз жаргалыг сонгох уу, хайрыг сонгох уу гэдэг сонголтууд бол бидний амьдралд ингээд бүр нээлттэй. Ямар ч сонголтыг хийж болно. Та завхыг сонгож болно. Тэгвэл танд бол зовлон авчирна. Гэтэ тэр үед чинь зовлонгоос чинь одоо гарах гэдэг ч юм уу тий. Аз жаргал руу хөтлөх сонголтыг хийх эрх нь танд бол 100% үргэлж байд юм билээ. Тэгээд яг юу ярьснаа ч ойлгохгүй зүгээр баахан юм ярьчихлаа. Хүмүүс яг ингэ сүнсний сэрэлт гэж яриад байгаа шүү дээ. Миний хувьд яг тэр яг Таиланд руу явсан бүх ажилласаа гарсан тэр үед яг ингээд нэг түжээ талхицсан гэсэн шүү дээ. Тэр яг үед миний сүнсний сэрэлт эхэлсэн болов уу гэж би бодож байгаа. Гэтэ яг заавалчгүй тэдэн наснаас эхлэн тэзээ эхлэн гэсэн юм бол байхгүй. Одоо стил би зүгээр яг амар том аяллаа дөнгөж хаалгыг нээчээд байж байгаа байхгүй. Тэгээд цаашаа явахад юу байгаа юуг тулахыг бол би төсөөлж мэдэхгүй л байна л да. Тийм байна. Тэгээд сүнсний замнал гэж ярьдаг. Энэ бол зүгээр яг амьдралын тулал гэсэн үг шүү дээ. Нэг амар хүмүүс ингээл ойлгохгүй. За чиний сүнс чинь сэрэг байх юм чи тэгвэл ойлгохгүй. Үгүй биднэрт тийм юм байдгүй юм билээ. Бидний сүнс угаасаа мэдж байгаа. Дотроо зүгээр л мартчихсан л байгаа. Яг одоо өсрөх чинь гэдгийг мартаад ингээд доошоо суугаа гацчихсан юм шиг. Тэрийг нь харин сануулхал тэрийг л яг санаж хажууд хин нэгэн хүй гэд чинь өсөрчсэн мэдтэй гэж хэлж өгч юм те. Хүн болгоны тул өөр байж болдог шүү. Хүн болгоны амьдралын зам өөр байж болдог. Хүн болгон өөр амьдралынхаа шатанд явж иж болдог. Гэтэ бүгдээрээ дээшээ явж байгаа шүү. Бүгдээрээ гэрэлтгий гэрөө бүгдээрээ сайн сайхан руу явж байгаа шүү. Тэрийг бие биендээ сануулад явцгаая гэж хэлэх гэсэн юм аа. Миний Японоос явсан шалтгаан чинь тийм шүү дээ. Ганцаараа сайхан амьдраад би яг хайчих гээд байгаа юм би. Ганцаараа энэ дэлхийд ирнэх гоё хүн байгаад байдаг. Тэгэхэд яах юм бэ? Би ядч жаргалгүй байгаад байна шүү дээ стил. Тэгвэл би бусдад хуваалцах хэрэгтэй юм байна. Бусдад хамт бижиж би илүү ядч жаргалтай байх юм байна гэдэг сонголтыг хийгээд тэгээд бас зөвхөн YouTube дээр биш бас юм дээр Instagram дээр жижигэн рилнуудыг хийгээд шеэрлдэг болсон байгаа. Тэгээд тийм миний journey нэг иймэрхүү байна да. Бүр амар олон жилийн амьдралыг 6-7 жил амьдэрсэн амьдралаа ингээд нэг 10-20 минутанд ярьсан чинь нэг юм сайн замраагүй юм шиг юм болчихлоо. Тэгээд миний гол поинтыг ойлгосон байх. Сонголт үргэлж бидний гарт идэг. Тэр сонголтыг л та хийгээрэй гэж хэлье. Баярлалаа.